Сайн байцгаана уу? Бүгдээрэнд нь их хүрсийн баярын мэндийг хүргэе. Ингээд хөөрхөн ээжтэй зориулжсэн шүлгийн та бүхэндээ уншиж үзүүлье гэж бодлаа. Ээжээ, одоо та битгий ядраарай. Энээл бяцхан мөрс чинь том болсон болохоор эрхэлдээ миний чи эрхэл. Энэ хорвоод үзхийг хүссэн зүйлсээ зоригтойгоор хэлээрээ. Дагдсан хүйдэн өвлж бидний төлөө нойргүй хонсон мөч бүр дэндүү олон байсан ч ядрахыг мэдэх завгүй дулаахан алгаар нь элгүүлж өссөн болохоор даарах аюулаас айхгүй өсчдээ бид чинь хөдөөгийн энэ ажил тоолж барамгүй их байсан ч хөсөөн арчих завгүй бидний л төлөөгүйсэн хөөрхөн царайгаан бор балтал шагшлооч хинээс ч гомдол нэхэлгүй бидний л төлөөгүйсэн тэнгэр нижигнэж аянга цагсан ч тэрлэгэн дээлээ нөмрөөд малынхан араас гардаг тийм л зөрөгтэй миний бахархал дэвчээрийн хязгаар нь юугаар зүрсвэ жи бурхан өөрийн таван жингээр өхрийн зэлрүүгэн алхахаас эхлээд өдрийн дөрш суух завгүй ажиллаж өөдсгөн жаахан үрсэн хайраар огт утаагаагүй тийм ээ та бидний шүтэн гангийн халуун наранд хонь сүргэн хариуллаач гадаа гэртэх ажлыг яаж амжуулдаг байсан юм бэ та ганцж удаа хэцүү байна гэж гомдлгүй гарцаагүй та тэнгэрийн бүсгүй юм аа та мэдхүү дэндүү царайлаг гэдгэн дасгар усан нуруугаан дагж намраад халахын харнудан гэж олон ам булаалтаж магтаад хаанаас нь ч харсан дэндүү үзэгслэнтэй миний жи хөөрхөн ижимэн доолоход лос хүртэл баярлдаг лос хүртэл уярдаг байхаа хөндөй талын салхи хүртэл үлээхээ мартаад чагнадаг байхаа үйлс хүртэл хөвхөө мартаад тэргүүхэн тэндээ зогсдог байхаа үзэгслэн төгөлдрийг нь бурхад баясаад үргэлж танд тусалдаг байхаа дэндүү хайрн залуу насаа дэггүй бидний төлөө харамгүй зориулсан болохоор дуйлам хорвоод одоо таны жаргах цаг нь болсоо ээжээ дураараа гэж би зэмлэхгүй дээ дуртай зүйлээ хүснээрээ хийгээрээ миний жи баярлаа.